энэ ажлын байрыг хэдэр нэмэгч байгаа. Одоо өнөөдөр 23 оны статистикээр 2.6 сая хүн ямар нэгэн тэтгэвэр тэтгэмж авчаа. Хөдөлмөрийн зах зээл 300 мянган хүнээр дутуу байна гэсэн нэг юм статистик гарцсан байсан. За хичнээн хүнээр нэмэгдсэн бай энэ 4 жилийн хугацаанд 23 онд. Дараагийн асуудал энэ ядуурл. Нөгөө 28 дээр нэмэх нь 15%. Ядуурл хэдэн хувь уурсан бэ? Өрхийн орлого яаж нэмэгдсэн бэ? Өнгөрсөн 4 жилийн хугацаанд яаж нэмэгдв? 23 онд өрхийн орлого яаж нэмэгдв? За нөгөө дундаж давхар гэж ярьдаг. Дундаж давхаргын хэмжээ яаж нэмэгдсэн бэ? Тоо хэлээч. Бодит өрхийн орлогын тухай асууж байгаа. 2003 оны эхний хагас хүртэл бол Монголын одоо ард иргэдийн бодит орлого бол буурсан. 2023 оны эхний хагас хүртэл. Эхний хагасад 2023 оны эхний хагасд 1 хувь. 1 хувь. А харин 23 оны эцсийн байдлаар ард иргэдийн бодит орлого 11.6% өссөн байж байгаа. Өөрөөр хэлбэл энэ эдийн засгт гарсан эерэг зүйлүүд эдийн засгийн тэр унаад байсан зүйлүүдэн дэше одоо сайжирч эдийн засаг тогтворцсон учраас энэ өрхийн орлогууд бодит орлого бол өссөн байна гэдгийг би бол энд онцлж хэлмээр байна. Гэхдээ энэ бол зөвхөн одоо сүүлийн хагас жилд одоо гарч ирсэн ийм үзүүлэлтүүд. Үүнийгээ бид нар баталгаажуулж тогтвортой байх тал дээр нь бол онцгой анхаарч байгаа. Энэ жилийн хувьд мөн ялгаагүй одоо экспортыг авах гэх юм бол өнгөрсөн оны мөнгөтэйгээ харьцуулах юм бол нилээд гайгүй сайн явж байгаа гэдгийг би хэлмээр байна. Яг дундаж авахрын тоо ажилгүйдлийн тоо хэмжээг хариуцсан хүмүүсүүд нэг тодорхой маш тодорхой хариулмаар байна. Бөөрийн хэлээд энэ тэндээс янз бүрийн уншаад байхгүйгээр яг асуултанд тодорхой тодорхой тоогоор нь хариулчлах зүгээр байна. Зарим зүйлийг хэтэрхий тойруулж байгаа нь энэ гишүүдийг бас бухимдуулах төргээд шүү гэдгийг би энд яамныхан тэлээ. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яам. За болцоо байвал тэр яг ажлын байр хэдээр нэмэгдсэн. Дундаж давхар яг хэдэн хуваар нэмэгдсэн юм уу, хасагдсан юм уу гэдэгтэй нэг тайлбар ядуурлын төвшин. Түрүүн нэг 2-3 тоо хэлжсэн. Тэргээ давтаад юм эсвэл тодруулаад хэлээд. За алтан толго хөдөлмөр нийгмийн байгууллын яам. Хөдөлмөрлөлт ажлын байрыг дэмжигдсэн дарга. За цар тахлын дараа бол хөтөлбөрийн зах зээлийн үзүүлэлтүүд бол сайжирж байгаа. Ялангуяа энэ ажлуулын төвшин байна. За ажлуулын төвшин бол цар тахлын өмнө 7.8% та байсан бол одоо 2023 оны 4-р удирдлын байдлаар 3.9% болж буурсан байгаа. За эрэг үзүүлэлт нь бол ажиллагчдын буюу одоо цалин өстө аж хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн тоо бол 2023 оны 4-р удирдлын байдлаар сая 200 мянга руу болж 50 орчим мянган иргэнээр бол нэмэгдсэн байгаа. 50 мянган юу? За хөдөлмөр эрхлэлийг дэмжих сангаас хүн амын бүлгүүдийн одоо онцлог хэрэгцээнд нийцсэн хөтөлбөр арга хэмжээг авч хэрэгжүүлж байгаа. Энэ хүрээнд бол одоо 2023 оны хугацаанд давхарцсан тоогоор бол 213 мянга орчим иргэн хамрагдсан байгаа. Энэ үнийн үр дүнд 118 мянган ажлын байр бий болж хадгалагдсан. Үүний бол 63.7% нь бол төр ажлын байрууд байгаа. За 18% нь байнгын ажлын байр, үлдсэн 18% нь бол цагийн ажлын байрууд байгаа. За өрхийн орлого 2019 онд сая 343 мянган төгрөг байсан бол 2023 онд сая 865 мянган төгрөг болж, за улсын дундад цалин 2019 онд сая 124 мянган төгрөг байсан бол 2023 онд 2 сая 235 мянган төгрөг болж тус тус нэмэгдсэн байгаа. За ядуурлын төвшин бол 2 жил тутам үндэсний статистикийн хороноос зарладаг. За 2020 онд 27.8% байсан бол хамгийн сүүлд зарсан мэдээгээр бол 27.1% болж буурсан байгаа. Энэ асуултанд хариулт авч чадахгүй байгаа. Энэ бол улс орны чинь хамгийн гол үзүүлэлт бол дунд давхаргын тоо одоо байнга өсөж явах хэрэгтэй шүү дээ. Байхгүй. Тэр ажлын байр одоо хөдөлмөрийн зах зээл 300 мянган хүнээр дутуу байна гэдэг статистикийн байгууллага гаргаж ирсэн шүү дээ. Та нар болохоор зэрэг зүгээр ажлын байр маар гээд янз бүрийн юм яриад байгаа юм даа. Ажилтаа орж ярил л гэдэг та нар. Эдийн засгт одоо тоон өөрчлөлт гарч байгаа бол хүн амын амьдралд өөрчлөлт гарахгүй шүү дээ. Ядуурл одоо 0.6% буурсан гэж юм хэлэхгүй. Тэрийг бол одоо хэлж мэдэхгүй байна.
ядуурад байгаа шүү дээ. Ялангуяа одоо энэ цас суудны дараагаар хүмүүсийн амьдралд бол маш их том өөрчлөлтүүд гарна. Айл нэг тойруулаад бодлогын юмудаа ярихгүй тойруулаад нэг одоо зузаан зузаа юм авчир хоорондоо зөрүүтэй. Асуу шүү одоо чуулган дараа маргааш. Дундж давхаргын доом. За хөдөлмөр нийгэм хамгааллыа. Дундж давхарх нэмэгдсэн хасагдсан тухай. За энэтэй холбоотой үзүүлэлтүүдийн задрагааны талаар Алимаа төлмөр нийгмийн хамгааллын яамны төрийн наримчгийн дарга. Нэгдүгээр микрофон. Алимаа хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны төрийн наримчгийн даргын албан үүргийг төр орлон гүйцэтгэгч. За дундаж давхаргатай холбоотой манай яамны одоо үндсэн үйл ажиллагааны чиглэл бол энэ цалин орлогыг нэмэгдүүлэх тэтгэвэр тэтгэмжтэй холбоотой халамжийн бол нийгмийн даатгалын тэтгэвэр тэтгэмж. За хөдөлмөрийн хөсний доод хэмжээ хэмжлэнгийн энэ орлого хамгаалах орлогыг нэмэгдүүлэх чиглэлээр бол сүүлийн одоо 23 оны төгсгөл за 22 оны хувьд бол томоохон ажлуудыг бас хийсэн гэж ингэж дүгнэж байгаа. За 19 онтой харьцуулахад нийгмийн даатгалын болон нийгмийн халамжийн тэтгэвэр тэтгэмж 2.1 дахин нэмэгдэж байгаа. За мөн одоо цалин өс өнгөрсөн 2023 оны 7 сарын 1-ээс дунджаар 40% нэмэгдсэн. За ингээд нийтдээ бол 2 гаруй хувиар бол цалин өс нэмэгдсэн гэсэн юм дүн мэдээ бол байж байгаа. За үндэсний статистикийн хорооны мэдээллээр өрхийн орлого бол 2019 оныг 23 онтой харьцуулахад 38 буюу 40% нэмэгдсэн ийм статистик мэдээлэл байна. За ажилгүйдлийн хувьд аваад үзэх юм бол ажилгүйдлийн түвшин одоо ковидын дараах үеэс 2021 онд 8.1% байсан бол 22 оны жилийн байдлаар бол 6.7. За 23 оны 4-р үеэрлийн байдлаар бол 4% гүцэтгэлтэйгээр ажилгүйдлийн түвшин бол харьцангуй буурч байна. За ядуурлын түвшин бас буурах хандлага бол ажиглагдж байгаа. 20 онд 27.8% ажилгүйдлийн түвшин байсан бол 22 оны жилийн ийцсэн байдлаар 27.1% гүцэтгэлтэй байгаа. За манай яамны хувьд бол энэ хуамын орлогыг нэмэгдүүлэх, за нийгмийн хамгаалал халамжийг сайжруулах чиглэлээр бол хууль эрх зүйн орчинд бол томоохон шинжилгээүүдийг хийж ажиллаж байгаа. За тухайлан дурдах юм бол нийгмийн даатгалын багц хууль шинээр батлагдсан. За хүүхд хамгааллын хууль бас өнгөрсөн нэг сард батлагдлаа. Хөдөлмөрийн хууль 2021 онд бас батлагдаад ингээ хэрэгжиж байна. Гихмичлэнгийн хууль эрх зүйн шинжилгээний хувьд бол нэлийн тодорхой ажлуудыг хийсэн. За энэ оны 4 сарын 1-ээс нэмэгдүүлэх одоо цалин тэтгэвэр нэмэгдүүлэх томоохон арга хэмжээг бас сая засгийн газрын хурлаар тэтгэврийг нэмэгдүүлэх чиглэлээр бас арга хэмжээнуудыг авахар засгийн газар шийдвэр гаргасан. За цалин хөлсийг бас 10-20% нэмэгдүүлэх 4 сарын 1-ээр шийдвэрийг бас гаргахаар ингэж тооцоолж ажиллаж байна. Тэгэхээр энэ цалин тэтгэвэртэй холбоотой бол засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт тусгацсан томоохон зорилтууд бол нэлээд хангалттай биелсэн гэсэн юм дүгнэлт бол байгаа.